Эльцтус чуулган хурлаж хэд хэдэн хуулийн төслийн эцсийн сонсголыг хийж мөрдөгдөж эхлэхэд саадгүй болгосон гэж дүгнэж байна. Тэгэхээр хилцэх асуудал бол ер нь дээ хоёр хуваагдаж байна. А нэг нь өмнөх чуулганаар хилцээд тэгээд саналаа хураагаад эцсийн найруулга сонсох гэдэг ийм олон хөлөд байсан. Тэр хөдлийн бэрхшээл тэр гэдэг хууль, хүүхдийн эрхийн тухай хууль гэл заас ерөнхий байцаан шийдэх хуулийн шийдэх хуулийн 60-ын тухай хууль гэдэг нь нэлээд олон хөлөд байсан. Тэгээд энэ хуулиудаа бол эцсийн найруулга бол сонссон байгаа. За нөгөө талын хууль бол тав хүндэж байгаа. 15 онд эдийн засгийн ил тод байдлын тухай хууль, эрсүүлийн тухай хууль батлаад энэ 2 сарын 20-ноор ингээд дуусж байгаа. Тэгээд энэтэйгээ уялдуулж энэ татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль гээд бизнесийн салбар, хувийн хэрэгжлийн салбар байлгадаг шүү дээ. Олон маш чухал хуулийн шинжилсэн найруулгыг сонссон байгаа. Шинжилсэн найруулгыг хил засгийн шийдсэн байгаа. Тэгээд хил засгийн шийдчихээр улсын их хурлын дээр алийг байгуулад байгууллаад хавар 4 сарын 5-наас чуулган